сайн байцгаана уу? Энэ удаагийн бичлэг маань нэлээд онцлог бичлэг болж байна. Яагаад тэгэхээр та бүхнэрийн маань харж байгаагаар одоо сайхна маань бидний хажууд байхгүй байна. Тэгэхээр миний хажууд хэн сууж байгаа вэ гэхлээр миний хайртай хань сууж байна. За миний хайр танилцуулаарай өөрийгөө. Сайн байцгаана уу? Анарын нөхөр Золой байна. За тэгээд анар сайхна хоёр ихнэр нөхөр үү гэж маш олон хүмүүс асуудаг. Тэгээд ер нь ингээд энэ асуултыг яг эцэлхээр боллоо тий арай. Тэгээд миний хайртай хань Золой байна. За тэгээд бид хоёр яг одоо юм нэг юм гоё түүхэн дорсолт дурсамжтай газар сууж байна. Хамгийн дурсамжтай. Тий. Өндөрлийнхаа нэг өдрийг. Тэгэхээр одоо бид хоёр хаана байна вэ гэхлээр зайсан хилийн ивент хоол буюу үйл ажиллагааны танхимд орж ирээ суцсан байна. Бид хоёр одоогоос яг 3 жил гарангийн өмнө энд хормоо хийжсэн. Энэ гişлэг бол миний хайртай хань бид хоёрын хормоо хийсэн газар байна. Тэгээд энэ талаар ярилцах болно. Хором гэдэг чинь хүний амьдралд ганцхан тохиолдог маш дурсамжтай. Тэгээд тэрийгээ дагаад маш их зүйлийг бэлдэх, төлөвлөх, тооцоолох хэрэг гардаг юм лээ те. За тэгээд бид хоёр хормоо хийхэр боллоо. Тэгээд нөгөө давчин хугацаа, тэгээд дээрэс нь тэр чинь дөнгөж яг ковидын нөгөө нэг эд дэгдлийн үеч ингээд дөнгөж намтгаад ирчихсэн үехгүй те. Зохион байгуулалтын ажил тийм маш их хэрэгтэй болоод тэгээд бид хоёр ингэсэн. Яагаад зайсан хийлийг сонгосон бэ гэхээр бас нэлээ олон шалтгаантайгаар сонгосон. Бид хоёр бас нэг юм уламжлалыг даахыг хүсээгүй, яг тэгмэргүй байсан те бид хоёр. Яагаад тэгэхээр нөгөө хормон дээр нас насны маш олон хүмүүс ирдэг. Тэгээд бас хүмүүсийн тав тухтай байдлыг бодсон ч тэр тэгээд ер нь бас өөрсдөө бас амрыг бодсон ч тэр зайсан хийлийг сонгосон юм. Яагаад гэхээр зайсан хийл юу яадаг вэ лээ? Монголын одоо хоёр дахь хормын ордны ирэх гэж одоо энэ зайсан хийлт вэ гэрэлтийн баталгаа яваад хормын ордон заавал зорихгүй энд ирээд хормын их ивент талаа сонгоцлоо. Хормын ордондоо энд орчин. А дээр нь гоё террасн дээр идэх Монгол эрт юм лээ. Тийм. Монгол эртээ юу яах вэ? Нөгөө бэрийн нөгөө цайны ёслол, галаа бадрах ёслол гэдэг нь гоё уламжлалтаа ингээд нэг доор ингээд шийдээд батлуулаад тэр ёслол үлдээд ерөөл магтаалаа, сайхан сонсоод тий. Тийм. Тэгээд ивент болдоо зочтой үлээж аваад ингэх нь ер нь бол нэг доор бүгд гоё цогц тийм. Маш гоё хүмүүст нэг юм тухтай. Тухтай тий. Ачаалл өгөөд байхгүй ер нь их гоё. Тэгээ хамгийн бас томоохон хэсгүүд нь юу вэ гэхээр нэгт нөгөө засал чимэглэл байсан. Тэгээд зайсан хийлийн зөвсөлөөр битээр ингээд олон газартаа очиж уулзаад тэгээд зайсан хийл үнэхээр таалагдсан юм нь юу вэ гэхээр окей манад ингээд хормоо хийж байгаа асуудаа бид нэр ийм сервисийг үзүүлж байна ингээд хамтардаг байгууллагатай гэд. Тэгээд тэрийн сонсоход олвол маш гоё хоолны газартай хамтардаг юм билээ. Тэгээд засал чимэглэлийн гоё мэрэгжлийн баг хавд олонтой хамтардаг аа. Тэгэхээр дахиад засал чимэглэл хийдэг газар хайх шаардлагагүй гэд. За тэгээд мэдээж маш гоё том дэлгэцтэй лээдтэй. Тэгээд гэрэл мэрлэн гэсэн ингэ дуучид орж ирэнгүүт энтертайнмент энэ тал дээр бас мэрэгжлийн баг гэж яг үнэ. Тийм. Гэрэл мэрлэл бүх юм ингээд нөгөө тийм зориулалтын юм байсан тий. Тэгэхээр маш гоё дууралттай. Ер нь тэр нөгөө мартагдахгүй дурсамжиг үтээж байгаа тэр өдөр энэ тал тэр одоо нэг мэрэгжлийн байгууллагад гээд байна шүү дээ. Одоо чимэглэл одоо кадринг үлдээ. Тэгээд энэ зайсан хийлийн ивент хоол гэдэг ингээд мэрэгжлийн баг ажиллахаараа ер нь юм цанасны бас гоё болдго юм байна. Тэгээд нөгөө баг хугацаанд турмаа хийхээр төлөвлөөд бэлтгэл ажиллаа базаасан болохоор битэрт яг үүндээ за энд ингээд юу яа танхимаа зохицуулчих. Тэгээ одоо дахиад чимэглэл одоо дахиад хоол хаанаас авах уу гэдэг яг үүндээ зав байгаагүй. Тэгээд буцаагаад зав байхгүй байлаа гэд мэдээж хүн чанартай зүйлийг л хүснэ хурим те амьдны амьдралд ганцхан тохиож байгаа юм чинь. Тэгээд зайсан хийлийн хэм маань зүгээс маш гоё зүйлүүдийг санал болгосон болохоор зайсан хийлтэй хэрмэйлсэн. Тэр бас ингэ юм лээ. Зайсан хийлчээр нэг хурим болох өдрөө хурмын хосоодын одоо машин юм те тийм зориулаад зогсоолын бэлдээд өгчлээ юм байна. Яг эндээс дараад ингэж ороход хамгийн ойрхон зогсоол нь энэ. Тэгм ут бас ховц сунраас ялх хуримч одоо нөгөө ховцоо солидог шүү дээ. Тэгэхээр Монгол дээлдэг гэж байгаа дараа нь Европ зараа гоё. Тэр үед нь ховцоо солих юм гоё. Өргөө бэлдээд өгчтэй юм. Тэгээд нэг биш бүр нилээ дөөрө гаргаж өгсөн тий. Бараг нөгөө ойр төвтний яг гэрийнх нь аа яаж ингэж бүгдэнд нь бүгдээрээ л нөгөө хормонд ирж байгаа болохоор гойж гоодол тийм ингээд хамгийн сайхан дээрээ тавьчих гал хичээж байгаа хүмүүс ингээд байж болох нөхцлүүдийн бүгдийг нь бүрдүүлж өгöd тийм төсөөлж исэн зүйл чинь ингээд яг юм бодит болоод буухлээр амар гоёисэн тийм үлгэрийн юм шиг нөгөө эмгтэй хүн болгоо нөгөө хормоо хий мөрөөддөг гэдэг ч тийм тэгэхэд амар гоё ингээд тент ингээд суугаа тийм ингээд засал чимэглэл нь гоё агаад энэ тентгүй цэцэг навч ингээд хатцаа оо тэр их гоёисэн нэг юм гоё гэгээл өндөрмчтэй тийм
Тэгээд энэ ивент хол нь бас юу юм бэлээ? Тэгээд ороод ирэхэд нэг цэлгэр гоё харагдаад нэг амар гоё юм байсан гэдэг нь. Биднийх чинь дундаа багнаггүй. Тий, яг үнэ. Том цэлгэр өгсөн. Олон газруудад үзэхэд энэ тэндэ бетонч байна уу эсвэл төмөрч байна уу нэг юм багнуутай гадсан тий. Тэгэхээр нөгөө сууж байгаа хүмүүс чинь би нэг ингээ харахгүй ингээд байсан тий. Тэгээд дээрэс нь нөгөө тайзан дээр болж байгаа үйл явдлууд бүтэнгүй танаас чамаагүй чөлөөт харагддаг байх. Харахгүй байх бол гэсэн бодол байхгүй. Тий. Бүх юм бүхний нүднэр нь гоё. Таазн нь өндөр, дээрэс нөгөө цонхнууд байдгүй болохоор нөгөө тас харахгүй болдог. Би тэр чинь бас урмаараа өөртөө нэг хідэ үзүүлбэр бийлээ. Би тэр өөртөө чинь дууд болсон юм тий. Тэгээ тэр хараа яг нэг юм одоо бодох нь ингээл бэлтгэл ажилтайгаа бодоход 14 өдрийн л ажил. Тэгээ яг хурмаа бодохоор ганцхан л өдөр ажил тий. Гэтэ ингээд хүн ингээд нөгөө энгийн ганц өдрийг бол ингээд мартаад үлдээчдэг шүү дээ. Хурим гэдэг ганц өдрийг бол хизээч мартахгүй байгаа шүү дээ. Одоо энд орж ирээ сууж явах хүртэл замана ингэж цочод юм байсан шүү. Яг нүдэнд харагдаад байна тий. Тэгээд яг ийм юм явж ирсэн шүү. Ингээд тэндээс ингэж орж ирж ирсэн, ингэж ирсэн гэдэг бүх юм ингээд. Тэгээд нөгөө юм шиг чинь. Хөрмийн нөгөө энэ танхимд орж ирээд нөгөө яслууд бас хийсэн шүү дээ. Тэ? Энэ нөгөө нэг сүүн нэгтгэх яслал тэ. Тэгэж мэхэд нөгөө амар өйлсөн. Тэр нь бол өйлөхгүй гэж бодож байсан. Нэг мэдээд тэгсэн чинь бодлоо гэдэг юм лээ. Бүгдээрэл үлд юм лээ. Өөрсдийн боломж болцоонд тааруулаад хамгийн сайхнаар хөрмөө хийх гэж байгаа хүн болгон тий. Тэнгүүд хамгийн сайн төшиг болсон газар зайсан. Зайсан. Зайсан хэлийг одоо бид хоёр магтаад ингээд байгаа юм нь яалчгүй бид хоёрын тэр нандинд орсон хүстэй өдөр үнэхээр сэтгэлээсээ захирал нь байна уу, менежер нь байна уу хамаагүй гүйж ирээд энэ чимэгл нь болж гинүү ингэж гинүү тэгж гинүү гэдэг сэтгэл гаргаад байгаа нь амар гоё. Яг. Тэгм хотоо эднэр нөгөө гол нь хором хийж байгаа хоёр хос сэтгэл өмнөртэй байх хэрэгтэй гэдэг юугаар ингэ амар гоё юм. Дандаа тэгж хэлсэн тий. Хоёр таалагч гэнэ хөнгөө битэр. Гүй яг гоо таад ингээд боломж олцоор ингэ. Гүй хоёр таалагдах хэвээр. Хоёр ингээд амжилт нэг л болдог юм. Хоёрын өдөр хоёр зүгээр бүх юмыг яг сэтгэлдээ нийтдэл ингэ хийлгүүлээрээ гэдэг. Тэр нь амар гоё юмсан. Ямар ч санаа зовх юм уугаар одоо яг хормондоор сэтгэл санаасаа амар сайн гэж тайван ингээд нэг гоё тийм өдрийг өнгөрсөн. Гэтэл сандрал байсан шүү манайха. Зүрх тэр одоо догтлол сандрал хоёрыг зэрэг нэгтгэрээ тэгдэг юм уу? Тийм. Бүр ингээд тайван сууж болохгүй ингээд юм зүрх бэлбэгнээд ингээд нэг юмд яараа таач юм шиг юм бид рүү төрөөд идэг. Тэгээ ингээд хором талдаа ороод ирэнгүүт ингээд тайван болчих юм шиг тий. За ингээд бүх зүйл сайхан болж өнгөрч ин даа гэж бодохоор тийм л. Плений ха төгсгөлт хэрвээ та нар маань хормой хийх гэж байгаа, хормой хэр төлөвлөж байгаа бол зайсан хийллийн ивент холд зохион байгуулагддаг хормын үйл ажиллагааны хормын өдрлөг болж байгаа юм билэ. 5 сарын 10, 11, 12 гэсэн 3 өдөр болох юм билэ. Тэгээд ирж зочлоо мэдхгүй чадахгүй юм байвал тэрийгэл авалж асуугаад бас нүдэрээ сайхан үзээд яваарэ гэж хүсэж байна. Мэнх сонсохоор нэг үзгэж ирээд үзээрэй. Тий. Бодтоор хараарай. Тэгээд одоо энэ битэрийн хань байгаа нэг бодтоор хараарай. Тий. Тэгээ манай бичлэгийн даралцаа хайртай баярлаа. Би чи нөхрийгөө бичлэгийн даралцаад өгөөдсөн маань. Аа яах вэ? Би ороод камерын өмнө чадхал уу гэдэгсэн. Зүгээр бас дээр. Тэгчихв. Баярлаа. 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 Мэдгүй медиа эжэнсигийн үнэнч фэн бяцхан үзэгчдэд зориулж анар сайхна тоглоомын ертөнцид хүүхдийн жүжигэ тоглохоор боллоо. 5 сарын 29, 30, 31, 6 сарын 1, 2-нд зайсан хилийн ивент холд ердөө 5 өдөр тоглох болохоор тасалбараа эртхэн дахиалаарай. Тасалбар бүр бэлгтэй. Супер тасалбар бүр онцгой бэлгтэй шүү. Нэг нууц залхад манай жүжигэнд Roblox, Minecraft, Huggy Wuggy, Super Mario гэд хүүхд бүрийн хайртай гар утасны тоглоомнууд ирнэ. Бид хоёр тэдэндээ байлгангээ боддоо. Лааж үзтээ. Та тасалбараа Ticket X-ийн мэнэ захиалаарай. Алтан байгууллагууд супер өнгөлттэй шүү. Бай.